Надыг хорлог урмын төмөрсөх гэдэг 1964 онд төрсэн одоо 58 настай. Одоо бол доонд зусан бэлэглээд явж байна. Тэрээр нийт 112 удаа цусаа хандуулж мөнгөн донорын болцол хангаад байгаа билээ. Мөн талч чихэр хувцас компанид компрессор ч мэрэгчлэг ажиллаж байна. Түүний бусдад буян бэлэглэх үйлс нь дундаршгүй. Тиймээс ч одоо хүртэл нийслэлийн хэмжээнд цус хэлбэл судлын үндэсний төвөөс зохион байгуулдаг цусны донор сурчлагын ажилд ахмад донорудаа манлайлан сайн дураараа идэх санаачлалтаа оролцдог байна. 2010 онд түндэд донор болсон. Одоо тэгээд 112 дугаартайгаа цусаа өгөөд одоолт л өгөө явжээ. Нийтдээ 83 оноос хойш гэхэд 38 жилийн хугацаанд цусаа бэлгэлж байна. Одоо би 112 удаа цусаа бэлгэлж 330 хүний амь насыг авраад байна. Хамгийн дээд шагналыг бол би алтан гац авсан. Тэгээд шударга журам медаль, цусны сэлбэлт төвийн юуны хүндэт тэмдэг, тэгээд бусад медалуудаар яса шагнагцсан. Анх 35 удаа цусаа бэлгэлж 2010 онд юуны хүндэт донорын болцлыг хангасан. Онд 70 удаа цусаа бэлгэлж хүрэл донорын болцол хангаад хүрэл донор авсан. 2009 онд 100 удаа цусаа бэлгэлж мөнгөн донорын болцлыг хангасан. 150 удаа өгсөн тохиолдолд бол алтан донорын болцол хангадаг. Миний аав, ээж хоёр бол хүндэт донорууд байсан. Тэгээ үе одоо 3 дахь үе нь би үе залгамжилсан донор хүн байна. Миний хүүхдүүд бас нэг 2 хүүхэд одоо бас тодорхой хэмжээгээр сургуулийн төгсөд явж байна. Донорын үйл ажиллагаанд идэвхтэй оролцоод явж байгаа. Цус өгснөөр бол хүний цусны эргэлт нь маш их сайжирдаг. Цус сэлбэх болгондоо цус нь шинжлэгдээд хүний биед бол маш сайн байдаг. Түүнээс гадна хүн өөрө дандаа залуужаад дүрх судас болон бусад өвчлөлүүдийг бол тусдгүй тийм ачаал бүхтэлтэй. Өөрийнхөө эрүүл мэндэд маш их ачаал бүхтэлтэй байдаг. Ялангуяа энэ зүрх өвдөх, даралт ихсэх зэрэг үйл ажиллагаанууд бол ерөнхийдөө их бага байдаг. Нийт Монголынхаа ард хүмүүс болон залуучуудаа уриалхад цусан өгчөөрөө сар болгоны 3-нд үндэсний цус өгөх бахархлын өдөр байдаг учраас та нар эрд цусаа бэлгэлээрэй гэж уриалж байна.